Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдэд зориуллаа. За сайн байцгаана уу? Дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. За ойрт Дөлгөн подкаст маань дундаас нэг 2-3-7 хоног, 2-7 хоног ч юм уу завсралсан. За тэр хугацаанд бол шалтгааныг та бүхэн маань өчигдөр манай влогнаас үтсэн байх. Тэгээ одоо өнөөдрөөс ингээд өргөжлүүлээд подкаст маань 7 хоног болгоныхаа 5 дахь өдрийг орж явах болно. Тэгээд за сайн мэдээ заагч, маань заагч маань энд байгаа. За сайн мэдээ байна уу? Өнөөдрийн мэд. Өчигдөр одоо жирэмсэн тухайга влог оруулсан байгаа байхгүй. Анх удаа влогонд хэлж байгаа тийм. Тэгэхээр одоо хүмүүс маань яагаад бас хэсэг таг болоод хэсэг ингээд таг болоод байгааг одоо ойлгосон байлгүй. Тэгээ дээрээс нь жирэмсэн учраас бас нөгөө сэтгэл санаа чинь хэнийг хямраал, нэг баярлал ингээд олон янз болоо. Тэгэл одоо л нэг бусаа гайгүй нэг юунд орж эхэлж байна. За жирэмсэн гиснээс цацаагч манаас 3 удаа жирэмслээд 3 удаа энэ процессыг даван туулцсан юм байна шүү дээ. Тэгээд авцгаа. Та гайгүй байсан уу? Одоо ийм нэг сэтгэл санаа маана хордлого мордлого. Хордлого ер нь гайгүй. Ер нь гайгүй. Бүгээр айхтар болсон биш гайгүй. Сэтгэл санааны үдчихсэн гайгүй. Хажуудах нь гайгүй бол гайгүй л хэвчээ. Тэгээд хоёр хүүхэд одоо эрэгтэй эмэгтэй хүүхд хоёрын хооронд ялгаа байсан уу? Яг тээж явах хугацаанд. Одоо нэгдүгээрт нөгөө өөр айгүй ажил төрөлтэй яаруу их бэл амьдрал одоо юу гэдэг айгүй тийм яаруу болохоор ажилтээс болгоны анзаараагүй тийм гэж. Нэг тийм тэр нэг ингээд энэ одоо тэгж нэг юм ингээд анзаарахч бараг цаггүй байсан сүүлийн 2-3 дахь дээр ихнийх дээр бол яалч ихнийх болохоор одоо чиг анзаарал өнгөрсөн. Ихнийх дээр л ерөөхдөө ингээд тийм байх тийм байх гэл тэгээсэн болох. Сүүлийн 2 бол тэгээл нэг мэд хэд жирэмслэл нэг мэд хэд жирэмслэл тэгээ нөгөө айхаа төрсөн болохоор чинь нөгөө хордлогомж баг тэг яг төрөхөд ч гэсэн нэг хүндрэл багтай зүгээр бүт юу нөгөө удаж дөншиж биш нэгс юм байхгүй. Тий, ихнийх дээр чинь бүр айгүй хүндрэлтэй. Тэгээ төрсний дараа ч гэсэн айгүй хүндрэлтэй. Ер нь нэлээд ядарсан байхгүй юу? Хоёр дахь гурав дахь бол зүгээр өө зүгээр асуудалгүй. Тийм. Би ч одоо бүр ном мом уншаад л хэрхэн өвдөлтгүй төрөх вэ гэдэг тийм ном мом мэт л уншиж байгаа шүү дээ. Тэгээд би ч хамгийн гол нь яг уншаад ойлгочих болно. Яа нэг өвдөх процесс дунд чинь хүн өөрийгөө контролдоод нөгөө амьсгал юмсаа зөв авч гаргах. Наан ч бол өөр гэж магадгүй энд бол тийж эмчлэнэ тийж амьсгалыг нь өдөртнө өдөртнө. Тэр төлбөртэй хувийн сайн одоо эмгэлгүүд нь л тэйдэг баг. Улсын эмгэлгийн үйлчлэл гэхгүй зүгээр алхагдал загнаалаа загнаалт. Тийм үү би бас яг анхныхаа мөнгө шиг төрүүлж яхад я миний гоёроос амар алхагдчихсэн шүү дэр юм. Юу юм мартдаггүй тэр эмчиг. Зяа тиймэрхүү сандаа. За өнөөдөр бид хоёр болохоор өөстөө нэр далиц ярьж өгч штэ. Нуртаа цайтай сүтэт тавьчихсан ярьж байгаа шиг. Бид тэр өнөөдөр ийм сайхан шинэ жил болж байгаа юм чинь шинэ жилийн тухай маш гоё зүйлүүдийг ярих гэж бодсон. Тэгээд бидний багт шинэ жил ямар гоё байсан. Одоо ч мэдээж гоё байгаа. Гэхдээ мэдээж нөгөө нэг нийгмийн ялгаач байсан, тухайн үеийн өөрч байсан тий. За бидний ах эгчнэр бүр нөгөө одоо 60-50 80 оны одоо аав ээж нэр үеийнхэн бүр л өөрөөсөн баг. Тэгээд бас манай сонсогчдод бас сонирн байж магадгүй. Магадгүй бас яг адилхан хугацаанд хүүхэд насны өнгөрсөн байл бас дурсамжтай. Тэгээд та бүхэн бас өөрсдийнхээ паянтай гоё болсон явдал бүх юмудаа доороос коментээр бичээрэй. За тэгээд битээрийн хувьд бол өнөөдөр баг насныхаа хамгийн дурсгалтай шинэ жилийн түүхээс ярьж эхэлье. За цацагч эхэлье. Яа нэ дурсгалтай байдаг шүү дээ. Хамгийн их одоо санаанд чи үлдсэн. Муухайч дурсгалтай байж олно. Сайхан ч хийж болно гэх. Аюу, цай чи тийч амар сонир шүү дээ. Би ч нөгөө угаасаа ер нь тийм жоохон эрг гормон давмгаадтай хүн байхгүй юу? Ер нь баг зэрэг иршүү талд очиас тийм дитал юм ер санддаг байхгүй юу? Аюу тийм миний мемори юу гэх юм? Тарны мемори. Ерөнхий байдлаар санддаг. Яг үнэхээр тоочны юм аас санаас яг ингээд дитал юм ер нь нэг санахгүй шүү. Тэгээ айн чамаг нөгөө ийм шинэ жилийн подкаст хийсэн чинь ингээд батсан чи бүр нэг тийм реакц санаанд орчихгүйсэн шүү. Ямар сони.
Гүн ч одоо 10 жилийн баг 10 удаа шинэ жил тэмдэглэе илгүү дээ. Ч одоо тий. Гүн яг шинэ жил гэхээр нэр яг 10 жилийн ангийнхантайгаа өнгөрүүлсэн шинэ жил санаанд орж ирлээ. Урт нөгөө хөх хотод чинь 7-8 жил болоход шинэ жил баг тэмдэглэегүй шүү дээ. Яг тэр нөгөө хөхөд хятадууд чинь шинэ жил гэж мэдхгүй. Тэгээл сургууль угаас нэг өлтөд тэмдэглэхгүй. Тэгээл нэг зүгээр гараас нэг хоолнд ордог нэг тийм л ажилтай нөгөө гой палаж малаж мэдхгүй ингээд яг нөгөө нэг ингээд 10 жилээр төгсөөл оюутан болоод нөгөө яг гой олонтой гой шинжилд орол гой палаж өмсөөл тээ яг тийм юм үзээгүй ингээд 7-8 жил ингээд хамаг залуунаас тийм үүсчихв чинь нөгөө амьдралын хэмнэл нэг шинжилд бүр айн ингээд нэг үлээгээд боглох байсан палаж хийгээд тээ тийм юм миний хувьд ингээд баг байдгүй байхгүй тийм болохоо тэгээд дээрээс нь нөгөө яг улсын байгууллага маань болох нэг тэгж удаан ажиллаг өнөө 2 жил ажиллаж имсээ тэгээд аваад гацсан яа одоо хуваарь юм гэж болохоор чам бүр амар тийм нэг ингээд ач холбогдлого болстой гоё ганган дээрээ тавиал тий тэр нь бол маш ховор байсан ер нь бол а яг тийм дурсамжтай гоё тийм хөвгчлөлтэй гэхээр бас яг тоочнис нь гоё чи хэлээ яриад та тэгэхээр дунд нь бас санд магадгүй мемори гаргаж байгаа зэрэг гэдэг миний нэг санаагаар ингээд манаа ингээд тийм нэг атлас ийм даваанууд гэдэг штеп ийм нэг юмны дотор материал шиг нэг ийм сонин амар амархан сэмэрлэг материал яг тийм материалаас манаа ингээд багш ингээд одоо дөрөвдүгээр ангисан санагдаад байна манаа тэр багш нь өөрөө дөрөвдүгээр ангийг төгссөн бор агш байгаа байхгүй Тэр багш маань ээж аамнараас ингээ мөнгөнөө цуглуулад цагаан өнгийн ногоон өнгийн ингээ хоёр тийм даваа аваад тэгээд ингээ ойдөг ээж нар нь ингээ манай ингээ октодод вальс бүжиглүүлэн гээд одоо санджийн тэгээ ингээ нөө ийм ногоон дээр ийм цагаан ингээ эмжээртэй ийм палаш бүгдэнд нь ингээ нэг ижлэр ойж өгөөл тэгэл бүгд тэр палаж юм зэрэг зураг байдаг үстэй зураг байдаг тийм тэгэл бүгд тэр палажаа өмсөөл ингээ амар хөөтөн гэт би ада тэр хольж санаад байна уу эсвэл үнэхээр яг үнэн санаад байна уу тэгэл хөөх юм нэг гангалж байгаа байдал нь ерөөсө саа толгоондоо ороогоо тэгэл гар марандаа нэг саа олдсон нэг ганц хоёр саага ороогоо тэгэл нөө урал мураландаа нэг хайлт нэг уруулын бодаг их амтнаас олсныгаа зүрхтэгч лөө нэг тиймэрхүүл тэгэл гангалж байгаа нь ерөөсө тэр тэгэл тэр палажаа юмсэл амар баярлал Ингээл нэг л тиймд одоо бараг л амар л гоё болсон юм санагдал байн байн гуугаал нөгөө энэ тинүгээр явж өөрийгөө харж байна. Аа. Яа ингээд тийм байхад манай ангийнхан бөөнөр октод нь яг тэрийг өмсөд. Тэгээ ингээ ангиараа амар гоё баяр тэмдэглээл ингээл аа тэр вайл майлсаа хийж мэгэл амар гоё баярлж тэр ингээд аюу гоё санаанд байгаад идэв. Нэг тийм гоёо. 10 жил явах чинь тэр 2-р ангид. Тэр ань яг 4-р ангиж таарах нь 4 6 юм болоо 4 юм болоо. Бат яг аа юу гэн санахгүй байна. А тэгэл миний санд жагаар маа 84 чинь та мэдчихэж та өөр манай эсмэ ингэсэн. Нөгөө юм доотлын юм төмрөн тэмдэ дээлний хуучны юм юу бандтай юм нөө муухай хуучны ширээнүүд нь штэ амар олон дохор бодцсон. Тийм тийм. Йоо тэр ширээнүүдээс тэ хитэн тишээ нөгөө нэг голын ангийнхан голыг нь зайчлах гал ширээнүүдээс тэ тачигнуулаад ингээл захууд руу нь өрөөл сандлуудаа чирээл ингээл бүр тэр нөгөө шалан дээр нь бүр аимшгийн хар зураас гарч тэ. Тэгэл зайчилж агаал гэрлийн унтраагаал ай тавиал нэг нь хөгжим байд учраас юу ааха тэгэл бүжгэлд байсныг санаад байгаа ааха тэгэл тэр нөө юун дээрэ ширэн дээрээ ингээд ширэгийн данда яагаад п хэлбрээр цатдаг гэсэн би юусоо ойлгохгүй данда п хэлбрээр тойроо ингээд п хэлбрээр нэг тал нь онгорхоо тэгэнгүүтээ ширэн дээрээ ингээд нөө нэг шилтэ зөөгийн ундаа штэ тэр ундаа тэгээд миний санджаар нөө жижигэн нөө хар чагаа байдаг штэ уттай Тин чагунаас ингээ ганц хоёрыг бас тавьсан байдий. Тэгээд алим мандрин жимс нугасаал тэр. Тэгээд. Тэгээд нэг ганц нэг өгөрцгий хямдсээ тавьсан бол тавьсан. Тэгээд бүгдөө тойрч сугаалт амар баярлал. Тэгээд хүүхд толгонд бэлэг өгөөл нөө бэлэг руугаастаа бүгд өндөлцөө зүгээр. Нэг тиймэрхүү юм уу? Аюу гой байсан л гэдэг санагдаад тий. Одоо бол амар яриадсан юм бас санаанд орж хэлж шүү. Бид нар чинь би ер нь шинэ жилээр айгүй их юу яадаг гэсэн нь одоо бодсон чинь аа цэцэрлэгт байх энэ төр нөгөө бид нар шинэ жилээр авчих чинь нөгөө пластик гэдэг нэг юм аюу хэрэгтэй гэсэн нь одоо бодсон. Юу лээ пластик гэдэг чинь нэг сонсон юм юу лээ? Пластик гэдэг нөгөө гэлтэн пластик аа тий. Ойдөг тий дундаа нүхтэй юу? Тэгвэл тий тэр нөгөө ингээд шинэ жил болгон гутал ингээд ээж нөгөө ингээд цагаан чүүлний материал аваад бүгд нь цагаан балаж хийж өгдөг. Тэгэл цагаан балаж нь бүгд ингээд нөгөө пластик ингээд хоёул хормоо гэдэг. Тэр ингээд би өөрөө өөр хоогоо ойж чиньдэлдэг гэсэн юм. Би ч нөгөө багартай аюу хэм ойдгүйсэн шүү дээ. Тэгээ цагаан. Тэгээ хамгийн гол нь нөгөө
Засаахтай чи нөгөө малгайны гоё гэсэн баггүй. Кордон цаасаар өөртөө ингэж амар гоё гэдэгтэй. Ингээ гоё ингэж хээлж ингэж хайчилж бэлдэнгүүтээ тэрийг ахиад нөгөө нарийнхан ингэ саагаар нэрмгийн чимээ саагаар дүүгээс ирм ирмлээд ахиад пластикараа ингэ ойж чимэлдэг гэсэн. Тийм тэрийг титэн болгож зүүдэг гэсэн баггүй. Ахаа. Тэгдэг байсан юм байна. Аа тэгээд сургуульд ороод ихлэнгүүт шинэ жил гингүүт одоо нөгөө шинэ жил болоод төхөө тэр мөч чинь сургуулийн хооронд нь байр эсэлсэн. Ахаа. Тэнгүүт л нөгөө ханы самбар гэж нэг юм идэв гэсэн чинь тэгэл юуны картон цаас байга. Картон цаас цаасаар нөгөө юуны гацуурны хэлбэртэй тэрийг нь ингээд би ер нь сургуультахтаа ангийнхаа нэг ганцны зурдаг дандартайгаа нийлээл дандаа самбарын ханы самбар бүхэл юм идэв гэсэн бичдэг зурдаг гар урлаар хэл юм байсан болохоор тийм зураар хичээл гуашаар цонх мохон дээр нэрээс тод санагдаж байгаа юм бас юу юм бэ? Цонхон дээр аягүй хян зүрийн зураг аягүй зурж байна. Тийм та гэртээ зурж байгаа санаж байна. Гоошаар зуртын гэртээ өвлийн өвгөн мөг хян зүрийн зурдаг ус шүү, тийм. Баян зурдаг ус тийм. Хийдэг байсан юм байна. Юу н аягүй гэж юм л хийдэг байсан бай чинжлэр. Тэгээ хамгийн гол нь нөгөө цагаан плажаа болохоор дандаа чүүлэр байдаг. Нөгөө чүүлээ ингэж төр тогтоож аяч удаа буцаагаад хандлал буцаага чүүлээ өөрчлөгчдөг. Хайчилвэл эвдлэхгүй шиг ба. Хайчилвэл гүүр ямар нэгэн байдлаар оёо. Маан цан оруулах. Тэгээ тэрийг өмсчих боцаал цаглал үлдэх байсан байл та болохоос чинь. Манаад нэг манай герт одоо нэг байсан ёлкийг та санаж гин үү? Манай гэрийн ёлк нэг ингээд нөгөө сүүл рүүгээ бүр ингээд нөгөө ямбигаад бүр унах муудаад нөгөө дайлихаа унах гэж байсан. Тэгээ сүүл мод нөгөө уйдаг байсан мэт парм. Хойшлуулаад нөгөө парнд тогтоож уйдаг байсан шүү дээ. Тэгэхгүй бол урагшаана ингээд нөгөө юугаа дийлэхгүй унах гээд. Тэгээ аваад чи нөгөө нэг ханаар нөгөө нэг саама янз бүр юм наасаар гаад нөгөө нэг обо бүр будаавалцсан. Таазмаас бүр шарлаад нөгөө хөвөнтэй саа шидэж тогтоосоор. Тийм штэ. Шинэ жилийн нэрэ надад бас нэг юм санагдаж байна. Аа нөгөө ингээд шинэ жилийн баяр болоо. Яг нөгөө би нэмийнхэн заалан бүх ангиуд нэгдсэн журмаар шинэ жил хийдэг штэ. Тэгэл нөгөө өвлийн үгээ аа сайн сурсан хүмүүс нэг бэлэг гаргаж чадчихсан штэ. Тэгэхэд л миний бүр ингээд амар шаргалзууд гэсэн. Аа бэлэг авч ирсэн аа. Тэгэхэд би бол яг авч ирсэнээ санахгүй аа. Би л угаасаа авч байгаа өвлийн үгээ аваасаа. Тэгэхээр би угаасаа хамгийн гол нь үнэн гошин шогийн дандаа би нэмэр дээр 3 гарчсан гэсэн чинь. Тэгэл нөгөө ямар тэгэл 3 гарчсаар зугаасаа ойлгомжтой. Тэгэл та нэг уур хүрэл. Тэгэл маны ингээ нэг чока мока гэдэг өгчтэй. Аа би тань санаж шүү. Чока гэдэг нь шантгар амартай тий, боржгорстай. Тий, тий. Тэг ерөөхдөө авсан бэлэг авч байгаа хүмүүсийг харуул аюу тийш зүгээр яг үгээр нэг юм бол аюу шаар гоцдог гэсэн хата. Тий, тий, яг тийдэг ус тий. Тий, тий. Тэгээ нэг онц сард хүмүүс нь арай өөр том бэлэг мэлэг, гой бэлэг мэлэг авдаг. Тий. А тий бусдад нь болохоор зүгээр нэг манай ангид л зүгээр нэг жижигхэн торонд нэг ижлэгэнүүд хуваагаад байгаа гэсэн. Тийм л нүүд нэг хальт өгөл. Гэтэл бас тэрэндээ амар баярлж баярлалаа. Тий. Тэгдэг бас шинэ. Цэцэрлэгт бол тэгэл ом ом болол, цасаа хүн болол тэгэл нэг тиймэрхүү. Аа. Тиймэрхүү юм санаанд орж. Хүүхдийн ахны шинэ жилийн очиж үзэх сайн гэл бэ багт айгүй их батдгаас зургтаар ингээд гараад. Тийм нөгөө хашийн ол. Тэр бас айгүй мөрөөдөл. Мөрөөдөл юм байна. Йоо нэрэ. Наадч ярьсан чинь надад нэг юм гид таарчлаа. Би амар нөгөө нэг тийм нэг өмрөөс ихгүй өмрөөс шүү дээ. Ингээл нэг газраас хэмээ эргэл харахын хооронд хаан тийсэн юм гэхгүй. Тэгээ нөгөө тэг хонгой хонтал ингээ хайгаал бүр тэгсэн чинь нэг тийм нэг тэгчихсэн юм аа. Ээж ингээл намайг чамдтай хашийн ол гүтүүлэн үзүүл нэтэрэй гэл ээж намайг одоо бодоод тахт ээж нэр ингээл хүүхдээ нэг юм хийх гэж юм уу өгөндөө оруулах уурчдаг шүү дээ. Одоо бодоход яг тэгж л хуурсан юм шиг байна. Би нөгөө тэнд нь яг итгэцсэн. Тэгвэл чи ээж нөгөө плитэд авч өгөхгүй гэдэг юм аа ойлгомжтой. Тэнгүүд л миний нөгөө шарга зор нөгөө зүрхэнд төглөө. Тэр жигтээс таа уу нэг өдөр гараал өвөлжтэй хар гүртэнд автобус нь суугаал л өдөржинг нөгөө автобус нь чи эцсийн бод хүртэл нь яваал дахиад буцааж өөрийнхөө бодол дээрээ дахиад эцсийн бод 2 3 удаа бүр уур ингэж таа хас нөгөө ингэ гэрээсээ анхандаа явахгүй л ахгүй надад чадахгүй. Тэгээд орх гэхээр нөгөө бас нэлийн юм олон цагаар удаан явчихсан болохоор орх гэхээр бас загнуулахаас айга орч чаддгүй. Тэгсэн мөртлөө уур хүрээд байгаа автобусны дотор нөгөө ээжтэй гомдоод уйл. Надад хаши явахгүй төрнө. Тэгээд яг бүр нөгөө үзэж чадахгүй байж байгаа сүулт нь яалаада бас нэг бүжиг мүжиг тэмцэн тэмцэн чи орлого яалаа нэг тэгээд нэг шагнуулаад нэг хаши алтныг удаа үзэх нэг тийм урилгатай болж авдаг байхгүй. Тэг үзсэн үү? Сүн чинь
Тэгээд тэгээд амийн гол нь тэрийг ингээ уулгаар авчаад нөгөө их цагаас өмнө жоохон ингээл нууж хуснараад бэлтээл яасан. Яг нөгөө өнөө зам хөдлөөд хөрлөгөө. Дөнгөж сая барьж исэн плетээ ингээд эхлэхэд ингээд би одоо баг хоцрох гээд байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө плетээ хаана таньсан олдохгүй бай. Хайгаад ба хаяад ба. Оо. Тэгээс ямар ч лсэн тэгэл гоцроод очиж исэн тухай үед. Тэгэл хаши ялгч нөгөө гоёл болд юм байсан шүү дээ тухай үед. Бүх шүү дээ аим гоё юм болд юм уу гээд. Одоо ч гэсэн болд юм биш шүү хаши. Тийм үү. Бүр айгүй наа бүр багас ангил нөгөө зурагтаар нөгөө болсныхан дараа гаргад тийш тээ. Тийм амар гоё. Тэгэл нөгөө найрамдал дээр бас ингээл ян занзын гоё гоё юмнууд олоод тий. Тийм тэр чинь нөгөө хэр орны хүүхд очтгоо дандаа нөгөө онд сурсан. Харин тий. Урлагийн авьяастай тийм хүмүүс нь очт байсан юм шиг. Хам би бас тэгж таа. Тэгэл тэрэн дээр ч одоо төвшөөл өстө жинхэнэ хөтлчмтлэл юу юу болдго байсан гээлээ болдго байсан юм л шүү. Аа тийм юм юу. Тэгэл яг нөгөө хүүхд ордын мордны тэр одоо юуны хүүхдүүд чинь Тинчээс хамаг тэр нөө жүжиг мүжигийн тоглоал тэр нөө юунд нэждэгсэн юм лээ. Тэр тричээс дээ үзэх гэж л мөрөөддөг л ш. Би эсвэл нэг ч үзэж үзээгүй зургтаар л дандаа үздэг байсан. Тийшт. Чамд өөр ямар юм санаанд орж ин гэр бүлийн шинэ жил гэхээр чамд ямар шинэ жил санаанд орж ин яг гэр бүлтэйг өнгөрүүлсэн шинэ жил. Гэр бүлтэй гэхлээр би яг бүр амар багын одоо гэр бүлээрээ өнгөрүүлсэн шинэ жил гэхлээр нэх бас амар санахгүй байна. Яг шинэ жилийн тэр орой мориг ямс гэрээ чимдгээл аягүй сайн санаж байгаа нэ аягүй их гэрээ муу хаалгадаг байсан одоо ингээл боддогхгүй ямар тэнэг юм бэ гэрээ чимэх гэсэн биш бүр жинхэнэ будаа болгодог байсан юм биш яг эргэтэй хөвтөж чиг байсан юм уу хаашийн тэр хаан маны обо мобо урагдах бол зүгээр надад бол нэг тийм сонио энэ байгаагүй юм бэ нэ одоо бодсон юм наагаал скотчроо хайчаал таг наагаа хийчих юмудаа саамаага Тэгээд эргээд хуулж авах та зүгээр балиар ингэж нөгөө хуу татаж авдаг. Тэнгүүд нөгөө артынхаа нөгөө нэг юу нэ обоо амар мухаалаад нэг талаасаа салч малчин салтныг нь дахиж татаж урж хаяал. Энд тэндээ алга цаг нэг аим шиг ганаантай. Тэгээд таац руу хөвн оргоол нөгөө нэг энэ нарийнхаа нэг утсан цаанууд нэг хэсэг амар мод толсон шүү дээ. Аа. Тэрүний чинь тэр нөгөө хөвн дотор хорооч байгаа дээш нэ анги дээр шидхийг анги дээрээ сурч онготлаа. Гэртээ ирэнгүүтээ тэрүний хөвн дороогоо дээш нэр шидээ. Дэнэ ч хатгаараа шарлаад муу хатчихсан юм л ш тий. Дараа нь унсныхаа дараа таацд амар муу холц. Тэ хүүхэд зэл ээж тэгэл юусэн нэг сүртэй загинж байгаа нэг санахгүй юм. Тэл юусэн ингээл амар муухай заваан болгоч л чим байддаг гэсэн санаад байна. Тэнгүүтлээ яг юу болохоор нэг юм нөө батаяхлын жилөөний ингээл нэг одоо нэг өлөг бас нэг торт хөлтөө юм бараг гисэд ирсэн юм ааш нэг торт байн айл болгон бараг авдаг. Нэг тийм торт тэгээд нэг шампансыг байд юм уу? Шампансыг гэж. Тэгээд нэг Джеймс юмс юм тавьсан. Тэгээд том өрөөндөө салат буу зал. Салат буу тийм. Том өрөөндөө ингээл зургтаа хараад тоолоод оноо гаргаад тэгээд нөгөө юмастай торт мартаа идээл цанхоороо харангуй цанхоор гоё юм уу дэлбэрч мэлбрээл. Нэг тиймэрхүү л өнгөрдөг байсан юм. Тэгээд яг бүр нөгөө аав маавыг байх үе одоо Аафта ээжтэй яг ингээл зургуулаа. Тэгэж шинэ жилийн өнөрөө их хоёр шин хаяах юм уу? Аав ч нэг баян хөтэй өвчтэй гэсэн болохоо. Надад ч гэсэн бас яг тийм гэр бүлийн нэг тийм яг өнөрөө ингээл нэг гоо тэмдэглэжсэн нэг тийм нэг санагдахгүй байна. Харин тийм яг сонио. Ээж дандаа нөгөө нэг ээлж ажилтаа гэж хануул өвчтэй тийм. Тэгэл тийштэй угаасаа яг 31 мэн жил дандаа ээлж ажилтаа гэдэг шиг тийхтэй. Тийм тэгэхээр би тэгэл нэг өөртөө чимж юм байл өөртөө л нэг тэмэрхүүл юм идвэсэн шүү. Тийм юм ээ л та яг. Тэ нэг жоохон томроод эхлэхэд л тэр нөгөө нэг торт морт аваад тэгчихсэн юм байна. Тийм байна. Тийм байна. Шинэ жил хэр надад одоо яг ойрын сүүлийн нэг 6-7 жилийнх л арай илүү ойрхон санагдчихжээ шүү дээ. Аа. Монголд ирээд нөгөө ажилд ороод яралтай төслөмжийн төвд ажилд ороод тэгээл анхны нөгөө байгуулсан шинэ жилд ороод жинхэнэ утгаар нь гойж үзье. Аа. Ах удаагаас та амар гойсноо. Одоо гоёлын палаач. Гүй гүй юу яасан бэ? Тэр чинь ч бас худлаа юм. Тэр чинь нөгөө гоёлын палаач чинь бас л ингээд нөгөө хүн амтнаас гуйгаал өмсөж зүгээр. Тийм шүү дээ. Яг та бүх юмаа 100% өөрөө бэлдээл орсон шинэ жил хэвэл 2 жилийн өмнө юм байна. Аа за. Хаажаа, түүхлээ, цүнхээ, ерөөсөө одоо шинэ жил яг бүр 100% утгаар нь бүх юмаа бэлдэж ороод тийм нөгөө ажилчтай бас нөгөө тухайн шинэ жил дээр ингээд бүгдэнд нь бэлэг бэлдээл урдаас цахиалал нэг ажилчтандаа бас нөгөө утсан утсан өгөөл. Яг тийм шинэ жил дээр би яг тийм 100% яг өөрөө аюугай булааж бүр ингээд
ямар ч нэг мөнгөндөө татгамах юм байхгүй. Аа. Үзэж үзэж аа яг өөрхөн авъя гэж бодсон палаж аавал. Тэгээ хамгийн гол нь нөгөө гой авсан плаж, нөгөө гой авсан түфлээ. Аа. Нөгөө ингээ шинэ жилээр зүхэн амт ингээл нөгөө плаж ингээл түфэл гуугаад идэж байсан байх юм аа чи. Тэгэл тэгэл нэгэнд нь өгөөл нөгөөх нь надад тортой авчирч өгөөл машинаас буугаад гэртээ орохгүй ани орчны хажууд сандал дээр түр тавьчаа машин наач тийш шууд гэрте ор явсан юм л яах вэ? Тортой юм мартцсан. Тий, тий нөгөө гой асан булгаж нөгөө төвөл бах. Оо. Оо ямар бат. Тэр бол айгүй тод шинжил. Тэр шинжил өөр нэг гой болсон юм байна одоо бодоодсон чинь нөгөө өөрө бүх юм 100% юма бэлдсэн болохоо айгүй тийм сэтгэл хангалуун юм. Тий, тий. Ер нь бэлдэд зориулсан юм чинь тий. Бүх юм тий. Яг нөгөө яг нөгөө фул болсон байхгүй бүх юм. Аха. Тэгэхээр айгүй гой тийм сэтгэл тод үлдсэн юм байна. Мм. А яаралтай тусламжийн төвд ажиллажсан шинэ жил болохоор нөгөө урлагийн номерийнхаа хувьд хэм юм да. Одоо айгүй олон урлагийн номер үзүүлээл айгүй нөгөө оролцоо ихтэй байсан болохоор шинэ жил айгүй бас дурсамжтай өлтсөн шинэ жилийн нэг болсон бас тухайд. А хөх хотод болохоор амар нийттэй өвөр монгол хүмүүс нөгөө шинэ жилийн нэг тоохгүй. Бидний шинэ жилийн хин хин гэхэд бид нар чинь зүгээр аа баярлаа. Хүмүүс та нарыг баргал өмсгөө зүүх балааж аа Монгол руч манай ингээ хамт ихнесэн захиал инээтэрэгэл. Тэгэл айгүй гоёч на гоёол ингээл чухам байдаг дээр тавиал авсан чинь нөгөө. Манай ахнаар чи өдөр хичээл орж исэн хуцтаа зогсож байгаа юм. Йоо төнгөд бүр шал хамаг нөгөө сэтгэл өөр мөр бүх юм чи доош навсанж байгаа. Тэгэл зоо гэж бодлоо. Тэгэл нэг Нэг тэгэл нэх гой болоо гэх шинж. Урд тэгвэл шинэ жилиг 12 сарын 31-нд тэгэж нэх тоодгүй юм байна тий. Юусе шинэ жил гэдэг тийм баяр байхгүй байхгүй тийм дээ угаас. Аа, тэгээ омон гарахад одоо энэ шинэ жил гэдэг баяр ч угаас Оросоос, Европоос ирсэн баяр аахгүй. Азийнх бол яг биш. Аха. Азиуд ч цагаан сарыг аягүй чухал хийдэж штэ. Одоо хаврын ихэн сар гарлаа гэж хэвтууд ч гэсэн цагаан сарыг бол амар чухал юм. Шинэ жил бол бүр ихтэй нөөвч байхгүй шүү. Тэгээ яг Монгол оюутан гадаад оюутан сургаж байгаа гэдэг утгаараа нэг хоол үндэнд л оруулж байгаа байхгүй. Тэгээ сүүлийн жилүүд тайм одоо энэ урд сурж байгаа оюутнууд маань өөрснөө шинэ жил мөлөө бөөнөрөө ингээд энэ тийм яг одоо Монгол гэдэг шиг гой булааж мэлж юмсад хийдэг болсон юм шүү л. Аа миний үлч чинь үнэн инээттэй л юм гэсэн. Тийм ээ. Шинэ жилээр тэгээ авсан бэлгнүүдээс хамгийн гой бэлгээ санаж байна уу тэгээ. За шинэ жилийн бэлэг үү? Бэлэг та санаанд ортгүй шинэ жилийн бэлэг үү? Шинэ жилийн бэлэг хийс илүүтэй яг шинэ жилээр одоо бэлгээ санахгүй юм чинь шинэ жилийн яг 31-нд яг юу хийж яадгэ ярьчих уу? За тэгье. Одоо танай гэрээх нь үгүй ээ ер нь би өөрийгөө аа за яг сүүлдрүүгээс яг одоо байгаа бас байдлаа ярьж болох юм тийм. А ер нь зүгээр яг миний нэг тогтсон уламжлалт болохоор яг шинэ он гарч байгаа гэдэг утгаараа 31 бол миний хувьд болохоор яг ер нь айгүй тийм чухал өдөр байдаг. Аа. Би ингээл яг ингээл юмаа бэлдэж байгаа л яг 31-нд айгүй тийм меморил юм байдалд орчихсон шүү дээ. За. Ингээд нөх хүмүүс ингээл баярлц ингээл айгүй гоо ингээл яаж ч ба би болохоор яг меморил юм байдалд орчихно. Яа тэгээд нөх өнгөрсөндөө ингээл дүнлц ингээл одоо маргаашнаас ингээл яг бүх юм шинээр эхэлж байна. Нэг сарын нэг юм тэгэхээр өөр юу их үе яах вэ их үе гэж нөгөө яг тийм нэг дүүн цэгнээ дараагийн шат руугаа яах вэ гэдэг дээр хамаг анхаарлаа төвлөрүүлээд нэг тийм хөө байдал орчихсон шүү дээ би л. Аа. Чи юу тийм үү? Гэхдээ бүгд амар эм орхон чаашаа. Тэгтээ ямар ч гэсэн нэг хит хит удаа би тэгжсэн төвшөөтэр өнгөрсөн оныхоо ямыг би яха дотроо бодчаад тэгэд эрэх жилдээ бүтээсэ гэсэн юмнуудаа цаасан дээр бичээд Аа. Тэгээд тэрүүнийгээ нэг удаа бүр төвшөө ээж хоёр, хадам ээж хоёр намайг шахсаараад, "Эний чи шатаагаад уудын" гэсээрээд жижигхэн цаасан дээр нүний 90 оныхоо одоо билээсэ гэж хэлсэн юмнуудыг бичүүлээд. Аа. Тэгээд тэр бүр шатаа. Тэрийгээ шатаагаад жоохон амар жижигхэн цаасан дээр хэвчээс нүх цаасан шатаад үүн солсон чи үнсээ шимпансаг нь тэгээд энийгээ дуустал нүх уух юм бол хүсэл нь биелдэг ээж бүр тэрэндээ итгээд бүр толгой тэглээр нь заагаад үзэг ууцсахгүй. Тэгээ нэрээ тоглоомчгүй яг энэ мэдээж нөгөө мохор цэцэг худлаа аюу шүү энд бас витамин итгээрээ гэж үнс үнс ууж идэж болохгүй шүү манай хаа. Тэгтээ зүгээр нөгөө яг тэгээ таарсан юм багаад энэ жилдээ багтаад өнгөрсөн жил яг бид итгэж ууж исэн байхгүй шампанскнда. Тэгээ энэ жилдээ яг нөгөө нөхснэрэ хурмаа исэн.
Тэгээс хүүхэд талсан. Тий. А тэрний өмнө ч хэдүүд болохоо арай ч шатааж уугаагүй зүгээр. Зүгээр яг нэг хөслөе дотроо ингээ бодоод төсөөлийнхаа шамбасгийг ухта яг эрэг жил миний тим билээсээ энэ гэл тий. Дараа жилийнхэн төлөвлөгөөг бодоод тэгээд шампансгаас дуустал уу наа зүйлдэхгүй тэргээл шампансг нөө оногцны кондох шампансгаал дуустал нөөж уугаал жил болгон л ерэн дандаа эрэх жилд яг тэгнэ ингэнэ гэл бодож мөрөөдөл яг энийгээ биелээсэ энэ тэргээл тэгт юм биш үү бодсон чи тийм хүслээ хэлэх завшин олддаг баяр юм биш үү би л ант гэж боддог тийм бас тийм ижил хон тийм тэрнээс л одоо өөр бая мартин 8 энэ тэр хүслээ шигнэл сууж ийн гэж байхгүй шүү дээ Тийм штэ ер нь тийм юм байна тийм тэгэл ер нь бүхэл ингээл нэг үндэснүүд ингээл янз янзын хүмүүсийн хараатар дандаа хүслээ шивэндэг хүслээ хэлдэг энэ баяраар надад бас тэр нь нэр ямар сони монголчуудад хинч зааж өгөөгүй тэгэл өөртөө ингээл бас та хаал хүслэмжлээ хэлдэг болцсон сони ингээл гайхчихсан а юунууд болохоор чи нөгөө одоо энэ европын хүмүүс болохоор хөөхтүүд нөгөө нэг яг бид нар шиг 12 сарын 31-нд хүслэмжлээ хэлэл янз бүр болохгүй ч гэсэн энэ нөгөө 25-ныхаа Крисмасаар болохоор ёстой нөгөө нэг унтахаасаа өмнө 24-5 да. Унтахаасаа өмнө хөсөлмөслөө шивнээл тий. Санта миний тэр бэлгийг авчраадаас өгөөсөө байраасаа тий. Зарим нь болохоор надад бэлэг хэрэггүй. Одоо барыг дэлхийн хөөхтүүдэд эрүүл инх байгаасаа гэл хөөхт болгоч аяа хөөр хөрх янз энэ юм өрөөддөг юм лээ. Тэгэл тэрэд чи унтаал маш өглөө сэрхэд нөгөө Америкуудад бол нөгөө аймсан дотор нь бэлгүүнүүд нь байж идэх ч юм уу тий. Шведийнх нь болохоор ялхны модны хандаар нь бэлгүүд имэлтсэн энэ төр гэл янз янз ингээл байхад хэдэм билээ. Хүслээ шивнээл тэгэл энэ баярыг болохоор амар их болчлаад байгаа юм энэ нөгөө юм Есүсийн одоо энэ баяр гэх хүмүүс хэлээд байдаг шүү дээ. Крисмсийг болох хүмүүс тэгээд идэв юм лээш. Гэтэ яг энэ баярын гол утга нь гэр бүлийн баяр л гэж яваадах шиг байгаа. Миний анги харж байгаагаар яг тэр баяруудад цаанаас нь ингээ улсаас нь амраачдаг. Яг 24 25-нд бүгд ажилгүй бүтэн амраад гадуур дэлгүүр мэлгүүр огт бүх юм хаачин. Ерсөл зүгээр хаашаач явах тийм боломжгүй болол хүн болгон гэртээ байж байгаа байхгүй. Тэг гэртээ байхлаараа яг ингээд гэрээрээ оройныхоо хоолыг идэ. Тэр нь яг ингээд уламжлалт жил болгоны ингээд цаанаасаа бүр Крисмсийн өдрөөр иддэг хоолтай. Тэр хоолоо хийгээд ширээ тороод тэгэнгүүт нөх ахトゥ хамаатас хатаад ойртотных нь одоо нэг гэрээс 2-3 хүүхдтэй айлуулаа гэхдээ 2-3 хүүхдүүд нь эхнэр хүүхдүүдээ бүгдийн энэ тавлаа өрөдөрдөг. Тэгэл биеиндээ бэлэгнүүдээ солилцоол тойр цугаал хоолоо идэл оройжонгоо инээлдэл Тэгэл ингээл гэр бүлээр ингээл амар гой баярлал тэр өдрийг тгийж гоё ингээд ашиглаадах шиг санагцсан. Тэгээ жийл болгон нэг удаа ингээд нөгөө нэг бүр амар олуулаа бичгсэн. Яг ингээл халуун дотн ам бүлүүдээрээ цуглралдаал. Тэгэл хоорондоо баг загынхаа төөх мөхөйг яриал инээлдэл тэ өнгөрсөн жил мэлээ яриал инээлдэл тэр гэр бүлийг аюу гой тийм уур амьсгалтай болгоод байгаа юм шиг санагцсан. Тэгээ бас яг энийг манайхан манай монголчуудын хувьд бол цагаан сар мараар мэдээж хайр татны хүмүүстэй уулзал залгоол ингээл явдаг шүү дээ. Гэхдээ бол яг эдгэр шиг нөгөө нэг ингээд анзаараад тахлаар манайхан ч нөгөө бэлгэн дээрээ амар ачаалл өгөөд тах шиг гэдэг штеп ингээл нөгөө жил жилээр л бэлгнийхэн даац нь нэмэгдээл нөгөө өөртөнд нь сүйдээ баран ингээд төвөг болоод тах шиг гэдэг штеп уул нь бол амар гой баярлах хста баяр ингээл гэрүүл хамаатан саднараа уулзна мэд мэдэн би энтэйгээ очирн тэг ингээл тэнгүүт эсэргээрээ ёо нөгөө бэлдэг хста бэлгэн ширээ тав гэдэг мэдээгээл тэрэндээ амар стресстэйл тэрийг улам өөртөө зовоогоол Тэрндээ зориулж гэр орноо бэлдээл, машин тэргээ бэлдээл, өмсөх хувцаа бэлдээл ч юм уу те. Амар ингээл хитрхийн төвөг болгоод байсаг да. А тиймгүйд энэ юуны хамт болох Европынхан одоо миний л харж байгаа энэ 5 жил харж байгаа шведүүд бол өмсөх хувтаас тэр унаах унаа байх, байр маринд бол гэж нэг санаа зовхгүй. Түг байгаагаараа л гол нь л тэр нөөнийг уламжлал болсон хоолоо хийцэн байгаа л бөөнөр уулзалтаа юу ч хамаагүй юм дэ бэлгэлээл. Яан занз юм өгчд юм л. Ястаа сонь сонь юм өгд юм л хооронд зарим нь бүгд жижигэн ялкны тоглоомч бэлгэлж явах шиг би юм дэ. Тэнгүүд нөө нэг шиг өрөөс энэ ялхны тоглоомоо баярлаа гэж ялхын дээр хүлгэж хүлгэж ян тэнцэл үт юм би л тий. Тэгээ нэг гол утга нь бол бэлгэндээ ч юм уу тэр юмдаа би бас биш нөгөө уулзалтж байгаадаа бас ингээд учрын байгаад юм шиг л над санагсан. А хүүхдүүдийн үед бол тэр бэлэг бол айгүй чухалх шиг аа юм. Тэгэхээр бас тэр талаас нь ингээд харахлаар энэ баяр ингээд дэлхийн ингээд нэлээд олон оронд тэмцэх байгаа зөндөө оронд байгалах л та. Нилийн олон хооронд яг ингээ энэ баяр нөгөө юм аац жаргал хүсэл нь биелдэг гэр бүлэрээ хайртай хүмүүстэйгээ татны хүмүүстэйгээ өнгөрөөд энтергээл иймэрхүү юм явагддаг учраас бүр сүлдээ ингээ шинэ жил бүр бэлэг тэмдэг болоод ингээл бүх юм шинэ жил гингүүт хүмүүс баг өөр ихгүй баярлал тий. Ааха. Нэг тийм гой санагдал. Тийм тийм л энэ. Энэ жил одоо яаж өнгөрөх гэж вэ? Энэ жил 24-5-нд бас ингээл бүгд цаанаасаа амарна.
Тэгээд бид нар чинь нөгөө нэг энд чээ байгаа ч гэсэн Монгол хүмүүс ч гэсэн нөгөө нэг энэ байгаа газрынхаа бас юм ингээл багсагаар хүмүүс хажууд баярлалтаал, бэлгээ задалтаал, ойрлч харилтаалхаа гүлийг хажууд нь суугаад байгаа гэж байхгүй шүү дээ. Тэгэл дагаад бас нэг заа нэг бэлэг бэлтцгийн хөдөө болоол. Тэгэл заа бас ингээл уулзалтын чинь бүх хүмүүс амраад ингээд чинь бид идтгээл зүгээр байгаад байна гэж байхгүй шүү. Тэгээ харин бас ярилцаал бас нөгөө яолк малкныхаа доор хөдөлөө бэлгээ 50 биемдээ өгч үзьим үзье гэж бас яриал. Тэгээд тайр цугаад бас нэрээ хоол идэм идэгээл ээж мэждэг бидэд яриалгаа. Агаарт гол нь одоо Монголд бол тэгэл одоо 31.12 мэд чинь тэгэл агаарт л байхыг хүсэж байна хүмүүс. Тийм шүү дээ тий. Хотоос гараал агаарт одоо нөгөө хотоос гадагшаа байдаг амралтын газар уу? Аа. Тэгээ одоо сая би өнгөрсөн 5 дугаад нэг амралтын газар өгсөн 31-ийнхэн 30-31-ийнхэн өдрүүд нь бүгд дууссан гэж хэлэх та. Өө зөв нэрээ бас идэгэж агаарт тий. Тэгэл уул нэг хүн өдөртэй ингээл яг он солигдох мөч учраас л ингээл өөрөөр хэлэхгүй бүгд тогтлол. Тэгээд бас нөгөө нэг хичнээн одоо юу агаар магаар бохирдталтай хэцүү уулс төрийн асуудлаас жоохон проблемтэй юм байгаа ч гэсэн одоо хүн л юм чинь бүгд л баярлахыг хүсэж байгаа шүү дээ. Баяраа тэмдэглээл нэг аз жаргалтай цаг хугацаа бас өнгөрөх хүсэж байгаа шүү дээ. Тэгээд тийм болохоор би л одоо ингээл энэ олон шинэ жил бол хүмүүс ингээл баярлаад байгааг харахаар нэг талаасаа ингээл хүү яана ийм хутаан дунд гэж байгаа юмсэн нөгөө талаасаа энэ чинь ийм сайн боломжийг ингээд баярлалгүй л яхав те нэрэ найз нөхдөрөө альбан хамт олноороо гэр бүлэрээ ч юм уулзалтаад баярлахаас яхав те л гэж бодогтой. Тэг ер нь бол энэ баяр чи явж явж юунд хүүхдүүдээс амар чухал агаад тэг хөөхөн хүүхдүүдэд бол хамгийн их одоо дурсамжийг үлдээх хамгийн чухал баяр наагаад байгаа хгүй уул нь бол тийм шүү дээ. Би одоо ямар сайндаа одоо маргач манай хүүхдийн тийм тат өдөр тэрлийн шинэ жил болно. Тэгээ ямар сайндаа хүүхдтэд дурсамж үлдээ гэж одоо ангийнхан цогон дээр очиж гуашаар юу зурлаа. Санта Монтагийн зурлаа. За тэгээ яг тэр өдөр нас цасаа хүн болъё гэж бодлоо. За. Тэгээ энэ тэндээс хувц хаягаад олоод гэнт нөгөө цасаа хүн болж байгаа хэлээ баа шүү дээ. Аха. Тэгээ уусаа энэ Монголд ч нөгөө суулдаг аль бисаар шинэ жил тэмдэглэхийн хоригдсан шүү дээ. Тэгээ яг зүгээр ангид нь гинт ингэ сүрприз орой гэж ээж аваад нь ярьдаг байхгүй. Тэгээл тэрнээс нь би бас сүрприз болоод цасаа хүн болох гол хуцмараа хайгаар юм юм гэж билдэцээ одоо хэл гинт л онд тат өдөр. Аа тий тий. Би ч юм болохоор өөрөө нөгөө одоо яг маркетингийн чиглэлийн гэх юм уу ийм хүч чиглэлийн ажил хийж байгаа болохоо. Реклам зар сурталгааны чиглэлийн ажил хийж байгаа болохоор ерөөхдөө ингээд баяр гэдэг утгаар нь хүмүүсийн юм жоо сэтгэл зүгээр нь тоглодог ч юм уу даа гэдэг юм дий. Ингээл одоо яг тийм ингээл цаанд амгаал явж байгаа байхгүй яг үүнд ингээл айлх хоол хүмүүст олон юм зарах, олон юм бодлож ахуулахын төлөө сэтгэлийн аюулсан хөдөлгөх тийм. Ийм хүн нөгөө үйл явц болдог учраас эрийг нөгөө мэдчихэр хүн чинь ингээд нэг тийм реакц багт болчт юм байна. Аа энэ тэгдэг аа энэ угаасаа л цаа нэг ийм хүн байгаа гэж мэдчихэр жоох нэг тийм амар сэтгэл хөдлөлт ингээд хатдахгүй нэг тийм дүүд хийдэг өргсөн байдлаа. Нэг тийм хөл байдалтай шүү дээ энэ жил бол. Тэгтээс яг өөртөө гараар юмнуудаа зорж хийвэл бас гоё дурсамжтай тийм. Заавал одоо юм болгоныг одоо бол бүх юмыг бэлэнчлээл авдаг болсон шүү дээ. Тэгэхэд одоо юуных Европын ч юм болохоор улам л гараараа хилгээл зүтгээл одоо наазахны нөгөө бичээнүүдээ өөртөө бичээнүүдээ одоо нэг байшин машин шиг нэг хэлбэртэй нэг бичээнүүд хийгээд байгаа. Та нэг зургнууд харсан бор үнгээ. Аа тийм тийм. Тэр мэрий чи айл болох өөртөө хийгээл айл болох ингээл тийм гараар хийх юмнуудыг аягүй өөртөө гэж хийж кайф авах дуртай юм уу? Хаан тийм би бас энэ жил бүр яг тийж одоо та өөрөө бүр яг ингээд яг гоо гэрийн хандаа зориулж бүгээр ингээ яг гарын одоо урд нь болохоор ингээ яг нөө гэрте маань хоёрдоо тэмдэглэхгүй дандаа ингээ хамаасан саднараа эсвэл хоёр ээжиндээ ч юм уу ингээ дандаа айлт он гаргажсан байгаа хгүй одоо би тэр чинь суугаад баг 8 жил гарсан болоход гэрте нэг ч ингээ яг хоёулаа нь он гаргаж үзээ. Тэгэхээр энэ жил би бүгээр ингээ өөрсөндөө зориулаа торт морто хийгээд яг хоолоо өөрөө бүр гараа гаргаж хоолоо бэлдээ. Найс нөхдөө дуудаад ингээ нэг юм яг айл гэрийн хүмүүс те гэртээ ингээ хүмүүс урайлах гоо тийч юм байна. Одоо энэ жил очтг нь биш урддаг нь болно гэж. Хайр бий дээ яг маш их урддаг нь болсон байна. Дөвшөө дээр одоо болтлоо очтг нь штэ.
Ахчдгаас жоохон залхаж. Хүмүүс та урайл ирээрээ гэж бид хоёр өөртөө ерөөсөн хүн урддаг надсан дандаа. Заа зэг очдөг. Ойсаа нэг тодорхой хугацааны дараа тэгээ яг тийм урддаг нь болд юм шүү. Магадгүй. За тэгвэл та хэдвэл энэ жил гоё өөртөө торт мартаа өөртөө хийгээд явал гоё шүү дээ. Тийм би одоо би энэ жил бүр Блэхэн сайхан YouTube багш агаа нэнийд байгаа юм чи дэлгэр тест мести сүү ями замнуур орж байгаа л нөгөө гоё кейк мэйк чи үзэж байгаа тэгэл Блэхэн материалуудын бөмбөр дээр биш ээлээ оо нөгөө төрчүүл Меркури дээр 96-аар агаа чи тэндээс нь авж байгаа сайхан дууралгал хийчихсэн. Одоо энэ юуны юун ялтныхаа тоглоомуудыг хүртэл гэрийн чимэглэгийг хүртэл ингээл аль болох зурагтаар зааж байгаа юм хүмүүс одод миний л анзарч байгаагаар энэ шведийн зургтуудаар нь зааж байгаа контент болгоно нь л одоо дандаа гар аргаар хийх юмнуудыг заадаг байхгүй. Гэрийн тавилгыг хүртэл ингээл гар аргаар хий. Нөгөө бүх юм нэгтрхийн нөгөө ингээд нөгөө технологичсан бүх юм ингээл бэлэн болсон, үйлдвэрлэгдсэн, худалдаж авдаг юм болсон юм уу? Одоо нөгөө handmade гэдэг юмнууд нь бүр амар тийм юу болоод л үн цэнтэй эргээд модно орол тий. Тэгэл одоо хоолноос ахуулаад өөртөө идэг бол гэрээ чимэглэх ингээл бүр зарим айл гэдэг юм л штэ. Зөвхөн хүүхдийнхаа хийсэн тоглоомуудаар ялхгүй чимцэн. Аа өөрхөн тий. Зөвхөн хүүхдүүд нь ч гэсэн дэрэндээ айгүй баярлна. Тий, өөрийнх нь хийсэн ямиг үнэлээд ээж аав нь ингээд ямар гоё юм бэ гэдээ ингээд тавьцсан учраас мэдээж баярлна штэ. Хүүхдүүдийнхээ хийсэн тоглоомуудаар ингээд гэр мэрээ чимцэн айгүй гоё харагдчихжээ. Одоо ингээд Монгол нөгөө юм цэцэрлэгүүдээр анхаарч яг тийм хүү байдж тий. Нөгөө хүүхдүүдийнхээ хийсэн юм ингээд чимгэлцээ айгүй хөөрхөн. Тэр ч айгүй гоё үн цэнтэй. Тий, орхон айгүй хөөрхөн харагдчихжээ штэ. За хоёлаа нэлээд ярилаа. Тэгээд шинэ жилийн бол бас та бүхэн маань сонсоод өөртөөхөн бас баг насыг дурсан байх, өөртөөхөн шинэ жилийн өдрөлгүүдийг дурсан байх. Тэг мэдээж бас хамгийн жаргалтай, хамгийн сайхан шинэ жилийнхээ өдрийг бас ботсон байх. Тэгээд энэ ирэх жилдээ бас цацагчийн маань хэлсэнчлэн 31-ний өдөр жоохон эм орох бас зүгээр юм бэ шүү. Тэгээд өнгөрсөн жил яасан бэ, ийсэн бэ гэж бодоод тэгээд ирэх жилдээ бас юу хийж болох вэ гэд миний дээр бас эмо санааг хэрэгжүүлж болно. Ахаа. Юм хумаа бичиж мичээд те эсвэл трийгээ дотроо тооцч мооцчгаад бас шампаска уучаарэ. Тэгээд нөгөө ирэх жилдээ ингээд нэг юм төлөвлөө бодсон бол трийг заавал өдрө болгон санах шаардлагагүйгээр усаал нэг тийм нэг алсын зориг толгойн булнд нэг байж хад бүтдгийм бэ шүү гэдгийг бол өста яг өөрийнхөө биеэр амар хэлмээр байна. Яа тэлэр энэ жил бол яг өнгөрсөн жил ингээл төлөвлөж исэн, дэвтэр дээр үчиж исэн, шинэ оноор мөрөөдөж исэн гэл юм болгоноос цөндөө олон зүйлсэд амьдрал дээр маань бэйлсэн. Тэг ингээл бэлсинуудаа ботсон чараа айгүй сайн зайцагч. Ингээл байрт болохын сав ингээл бодож исэн. Тэг мэдээж ингээл хоёр ээж маань эрүүл сар бол байгаасаа, өвөр хүүхдүүд маань эрүүл сар бол байгаасаа гэж бодож исэн. За тэгэл ингээл бас юу батсан хурмаа химсан гэж ярьдаг байжгаад яг 17 оны шинэ жилээр бас яг хурмаа химсан гэж дотроо бас мөрөөдөл тэр үед юусоо хурим бүтэг хэсгийг яг тодорхой болоогүй. Гэхдээ хурмаа хийн 18 онд гэж ярьчлаасан болохоос ш. Гэхдээ л амар зоригтойгоор ингээд хийн гэдэг бас ихтгэл төгс байгаагүй байхгүй. Тэгээ тэгж бодоо. Дээрэс нь хүүхдтэй болно гэдэг бол бүр бараг төсөөлөөгөө бараг болохгүй ч гэж магадгүй. Тэгээ гэхдээ хүүхдтэй болохын сон гэж бас яг тэр юм дээр мөрөөдөд яг юунда шивэн жаад юу уусан баггүй шампаска үнстэй шампаска тэгээд гисэн чи харин яа ингээ нөхслүүд маань биелсэн байлээ. Тэгэхээр бас та нар маань гисэн бас сонсч ивэл нэг юма хүсчээ тэгээд хүссэн юма бас ингээ тэр чигтээ мартал мэдээж мартаад марталгүйгээр толгойнхоо болон доо тэр юмыг бас уу уу санаа тэрний хадлаа бас нэг алхамуудыг хийж агараа тэгээд ирэх жилдээ бас өөрхөн бас маш олон том том хүсэл мөрөөдлийг төлөвлөөд түүний хадлаа хүрэх алхамуудыг хийгээрэй гэж бас дахин дахин сануулъя. За тэгээд цацагчийн сонин нууц биш бол 19 онд төлөвлөж байгаа юмнаас чи сонсч болох уу? Төлөвлөж байгаа юмнаас уу? Аа. Ерөөсө өнгөрсөн жилийнхаа юмнууд бол сая 11 сард бол нэлийн дүгнцгийнч тро нэлийн анализ хийсэн. Айгүй олон фокус айгүй алдсан байлаа. Нэг чиглэл рүү харсан байсан фокус нь алдагдаад айгүй олон юм руу чиглэлээ. Тэгээд нөгөө өөрөө нөөцөө ингэдэг яг
нэг юмдаа зарцуулчихдаггүй айгүй олон юм руу ингээ хуваац зарцуулсанаас болоод үр ашиг багтай мөртлөө айгүй юм хийсэн юм шиг мөртлөө тэр нэг үр ашиг багтай ийм байдал ажиллах цаг учраас энэ ирэх жил бол ерөөсөө фокус ерөөсөө хоёрхан юм руу чиглэнэ гэж бодож байгаа. Яг нэг нь бол хилээд хэлхүү болилоо. Нэг нь бол ерөөд бол Монголд нэг тийм лайв стрим чиглэлийн буюу өөрөөр хэлбэл лайвыг одоо зөвхөн дээр чинь яриадсан шүү дээ бараа худалдаг тийм. Эсвүүлийг атцсан шалгаруулдаг юм уу? Яг ийм төвшөнд лайв биш. Лайв гэдэг бол яг жижиг дунд үйлдвэрлэл хэрхэлж байгаа, хуурай бизнес хэрхэлж байгаа, эсвэл ямар нэгэн байдлаар өөрийнхөө карьерийг өгж байгаа энэ хүмүүс айгүй том боломж ахгүй юм. Яг тэр нь бол матаачлах шаардлагагүй. Интернет орчин байх юм бол тэгэл уцаах юм бол өөрийгөө 100% илэрхийлэх боломжтой юм цаг хугацаа боломж ахгүй. Тэгээ яг энийг хүмүүст ойлгуулж хамгийн гол нь тогтмол цуурлаар ингээд лайваар ингээд хийх юм бол ингээд бас нэг нийт төрлийн контент хэлбэр гэдгийг хүмүүст ойлгох юм сонирхол айгүй өндөртэй байгаа. Ирэх жил одоо бүхэн жилийн туршийн нэг шинээр ингээд сурга хөгжүүлж байгаа гэсэн үг. Good Live гэдэг одоо шинэ сурга хөгжүүлэх гэж зорж байгаа. Энэ сурга мөрийн хөгжүүлэлт хүмүүст таниулах нь одоо миний 19 оны гол зорилго байна. Очхондоо. Тийм. За тэгвэл одоо та тэгээд юу нэг 12 сарын 31-нд наа хүслийг шивнээрээ мартваа. Окей. За тэгээд өнөөдөр цаа шинэ жилийн тухай ярилцсанд баярлалаа. За тэгвэл хоёлаа дараагийнхаа подкаст дээр эргээд холбогдъё. За тэр баяртай. Баяртай. За баяртай. Дөлгөн подкаст зөвхөн эмэгтэйчүүдтэй зориуллаа.